дээр шалгарсан нь ашиг сонирхлын зөрчилтэй гэж онцолсон. За тэгвэл энэ мэдээлэлтэй холбогдуулан эрчим хүчний сайд өнөөдөр хэвлэлийнхэнд тайлбар хийхдээ миний ахトゥ төрлүүдээс хэнийгэн хүн яамнаас ажил авсан байвал би шууд маргааш нь ажиллаа өгнө гэж мэдгдсэн байна. Эрчим хүчний яамнаас өнгөрсөн он зарласан тендерт тус албарын албан тушаалтнуудын хамаарал бүхий 7 компани 5.8 тэрбум төгрөгийн тендерт шалгарсан нь ашиг сонирхлын зөрчлийг үүсгэж байна гэж авилтын газраас мэдгдсэн. Тэгвэл энэ нь салбарын сайдагчид хардхад хүргэж байгаа учраас даваа сурын сайд хариу тайлбар хийхдээ эрчим хүчний салбарын нэр бүхий хүмүүстэй холбоотой 130 гаруй компани байдгаас тендерт зарим нь шалгарсан бололтой. Тэгвэл энэ салбараас салин авч хаад энэ салбараар бизнес хийж болохгүй гэсэн нэцаалтыг өгсөн юм. Энэ салбараас цалин авчаад энэ салбараар бизнес хийж болохгүй гэж. А зөвхөн миний ойлгож байгаагаар бол яг бас нэг ийм асуудал байсан юм уу гэж би зөвхөн ойлгоод байна. Одоо эрчим хүчний салбарт ажилладаг тэгээд авгаагийнхаа нэр дээр компани байгуулсан. Тэгвэл өөрийнхөө одоо байгууллагаас биш шүү дээ. Өөр эрчим хүчний хаа нэгтэй газраас ажил авсан юм уу? Ийм тохиолдлууд бол гарсан байх юм уу? Тийм л зүйл болсон юм шиг байна. А тэрнээс биш одоо зүгээр энийг зориудаар янз бүрээр ашиглаад яамны удирдлагууд гэдэг ч юм уу надтай холбох гэж оролдож байгаа юм билээ. Миний төрлүүдээс миний ахトゥ нараас хин нэгэн хүн ийм ажил авсан байх юм бол би шууд маргааш үргэлжлөө. Ямар ч хэлсэн сайдын садан төрлөөс хин нэг нь эрчим хүчний тендерт ялсан байх юм бол шууд маргааш нь ажиллаа өгнө гэдгээ сайд амлаж байна. Нөгөө талаар хоёр дүүгээ дарга болгосон гэсэн мэдээлэл гарсныг бас үгүйсгээд ийм мэдээлэл гаргасан хэвлэлийг хуулийн байгууллагад өгсөн гэлээ. Тэрчлэн ашиг сонирхлын зөрчил гаргасан төрийн өмчит компани хоёр захирлыг ажлаас нь халах саналыг төрийн өмчийн бодлого зохицуулалтын газарт хүргүүлсэн гэдгээ мэдгдсэн юм а. Хэрвээ тэр хүн өөрийнхөө байгууллага дээр тендерт оролцоод гэдэг юм аль эсвэл өөрийнхөө байгуулгын ажил бараа үйлчлэгээс авсан байвал надад асуудал байгаа байхгүй юу? Тэм нэг захирал гарсан байх. Тэм учраас би тэр захирлыг одоо ажлаас халах мэдгдлийг бол төрийн өмчөөрөнд хөрвүүлсэн. Хэдэн сар болж байна ажиллаж лээ тэр нөхөр. Өөр бас нэг захирлыг хөрвүүлсэн ажиллаж лээ. Иймэрхүү зүйл бол байгаа. Төрийн өмчит компани нэр бүхий хоёр захирлыг энхүү ажлаас халах сайдын саналыг одоогоор хэрэгжүүлээгүй байгаа гинэ. Эрчим хүчний салбар дахь төрийн өмчит компаниудын захирлыг төрийн өмчийн бодлого зохицуулалтын газраас томилдог, харин сайдын саналч авдаггүй гэсэн тайлбарыг хийж байна. Энхүү эрчим хүчний салбарын тендер тойрсон хил амд огт холбоогүй гэдгээ сайд онцлоод, хэрвээ сайдын хамаарал бүхий этгээд нь нэг төргөний ажил авсан байх юм бол шууд ажиллаа өгнө гэдгээ дахин онцолж өгсөн юм а.